За сайн байна уу? Монголын өөр нэг өдөр эхэллээ. Тэгэхээр энэ удаагийн дугаарт маань Forex Trader буюу хөрөнгийн зах зээл дээр арилжаа хийдэг нэг маш мундаг залуугийн нэг өдрийн амжилттай танилцахаар ирлээ. Тэгээд энэ удаагийн дугаараас маань авчиж байгаа залуучууд маань урам зориг аваасаа гэж хүсэж байна. За тэгээд яг одоо бичлэг дээр лайк болон subscribe дараарай guys. Бас хийлгсээр байгаа чинь зүрх өгч шүү дээ. Тай би хашаад. За тай. Сугаал. Үзэм шүү дээ. Сия өглөөний минь обс төрөлц ирсэнд баярлаа. Өглөөний 11 цаг болж байна. За тэгээ цайгаа уугаад дараагаа хэлбэлээ өдрийг эхлүүлж байна. Тэгээ миний нэг өдрийн амжилттай хамтдаа танилццгаая. А зарим хүмүүс сонин байх бах. А бас зарим хүмүүс зүгээр амьдтай амьдлаар л амьдарч байгаа. Холоо яач вэ? За за тэгээд өнөөдөр бас уулзалтууд их байгаа. Хичээлүүдэд орно. Өөрөө хичээлдээ суун. Ийшээгээ одоо уулзалтанд гарч агаарлна. Тэгэл их тиймэрхүү зүйл байна да. За миний өрөө ажлын өрөө опсын өрөө хүмүүс нь гэр гэж андуураад тий опсын өрөө шүү дээ. Би ч жоо монголч юм аа ихтэй басна. Ингээл яг юм өрөөнд дотор гэр барьсан байгаа даахгүй. Үн байна. Баг нь байна. Тоон байна. Хан байна. Тэгэл автартаа монгол гэртээд ингээл бүхэл юмнууд байгаа. Энд тэгээд эмэл сур байна. Ташуур байна. Миний зураг байна. За энд миний суудаг ажлын ширээ байна. Миний нөгөө нэг бүх бичлэгний хойноос бухчин нэнд байна. Тэн тэгээд морин хуур байна. Монголын хөрөнгөлтөө байна. Энэ ийм том Чингис хааны гар хийцэн модон идэл байна. Төмөр том гэлтэй. За тэнд нэг ийм номын сум байна. Тэгээ одоо бас нилээх декор бас бус юмнууд манай гэрлөө ингээ зөөгчөд байгаа. Уулнаас зөндөө олон декор байсан. Баримлууд байсан. Иймэрхүү бухнууд байна. Сэн хийс загваруудтай. Одоо их өөр зүйл сэтгэж хийгээд байна шүү манай хамчаа. Би микрофонтой байгаа юм тий. Их тийм сэтгэмж бас өөр болоод байгаа шүү. Бухал их байна да энэ опс дотор. Ингээл бухал янз бүрийн бухнууд л байна. Ингээл байна шүү. Бас л өөр хийцсэн. Тэгэхээр энэ бол хачуудны тугал шиг харагдаж байгаа сте. Энийг юу гэж бодож байна? Усамат. Усамат. Энэ юу аахгүй юу? Аа за энэ надад нарийн тамхи авах болохгүй байна. Юу? Ганс. Ингээд морины мань өргөмжлөлтөө сая энэ 100 авсан шагнал байна. Таштамийн шүтлэн насан 100 жилийн ойд сарта хонгорцсмийн ажна үлэгтэн төрөө магнат хурдлагаа Төв аймгийн Эрдэнэ сумын хэсэг тарга. 9-11 өдөр. Сая 100 хүмүүст синун бас тэмцэн зөхөөгөө энэ хоёр өрөө байрны шагнал өгсөн. Итэр 300 сая төгрөгийн шагнал өгсөн. Та нэг ийм хөл байна да. Юусоо гарыг, терасоо гарыг. Энд бас бухнууд бол ер нь янз бүрийн бухнууд байгаа. Ингээд. Энд бас бух. Соёлын их зах маань хийж өгсөн. Энд дээр Diamond Forex юм дээр лого байгаа. Энд дээр баям Diamond-ыг орлуулаад юм бай. Шигтгэнүүд хийгээд өгсөн мэйл. Тэгээд Diamond Forex гэж бичсэн. Тэгээд энэ дээр болохоор би үргэлж ганцаараа биш усны дагуулж хөгдсөн гэж бичсэн. Энэ гоё юм хийчихсэн. Энэ мөнгөний мод, долларын мод гэсэн. Тэгээд энэ гөр шатар байна. Шатар бас их хаяа нэг тоглож чинь төгсөн сургуулийн диплом байна. Диплом байна. За манай энэ гари авлах Forex хэлж байгаа гари авлах байна. Бас энэ хоёр дахь хэвлэл ингэж хэрсэн. Ийм байна. Ийм л байна да. За зөвөр нэг давуу тал хэм бол энэ опсын давуу тал намын орон суцлахаар
нийтийн хас тэгэл ангид штэ 100 кэнд хүссэнэ гэж байна штэ. Террасн дээр гар суугаад махсах шаарч тэгэл бир уугаал дүнөр дуу муу тавьсан снап доороос каркуны өрөөд штэ. Ойлто. Ажуутлын хариг аль хэрт аяга мод тарьсан тэр нүмөх ногоо мод дотроо саад мод янз юм уу. Өдөрт одоо өдөрт ингэдэг энэ хэд бол уул руу гарч хагаар л. Хоёул одоо бас уул руу гарна. Бас нэг богдуулын цогцол байгаа шүү дээ. Цогцолоор тийшээ гараал. Энд дээр нэг самартай хичээл оронгоо тийшээ оруулж суулгач дээ. Энд нэг сүүл зөөсөн бас бухны зураг байна. Бухны зураг бас их байгаа шүү. Өөр обсууд тийч гэсэн бас нэлээх. Будаатай өгч байна. Адилхан блог хийдтэн үүдээс ч. Цагаан дуулаад байгаа шүү. Дуулаад. Бүтээ наагийн. Э? Эндэл үздсэн. Офсын тавч ганган авчих өстэй. Эсгээ тавчих штэ. Чигтдэх. Дулаахан. Энзэн штэ. Ийм зүг нэг амралтын өрөө ингээд хойно ядрал нэг өдөртөө унтаад өгчтэй. Хаядаас оройд хончноо энэ дээ. Тэгэхээр нэг юм опс жоохон тав тухтай болчихж байгаа шүү дээ. За би бас нэг сарлагийн хөөр цамцаа үсээд байгаа гэдэг нэг хөгшөө уцалтраа ороод гэхтээ. Ийшээг 0 байгаа. Нэг жижигэн чакуцтай 0. Манах чин доороо саунд үүш бассейн байгаа даа шүү дээ. Энэ хоёр хүн даах болов уу гээ. Даах уу? Хайрга тачна. Гэсэн хэлдэ суугаарай. Бид гэсэн ирсэн. Сонголын хоёрт тарч байгаа юм шиг. Хайс юм шүү. Чамаг хөдөлгөө унагаа. Юу аа? Сургуулийн гараг юм яаж? Аа тий 7 жилийн өмнө их сургуульд яг ордог жилээл найзууд хийж эхлэв. Найзуудгаа дагаад хийгээд эхэлсэн шүү дээ. Тодо 7 жил болчихжээ. Байна уу? Ганцаарчсан энэ сургуультай явж. Ганцаарчсан сургуультай хавар 4 сард нэг дөрөв хүн авсан хоёрын замаасаа шантраад байсан. Одоо хоёр нь явж байгаа. Сая нэг нь обстер байсан шүү дээ. Одоо болохоор энэ 10 сар сая нэг бас нэг хоёр хүн авсан. Нэг эрэгтэй нэг эмэгтэй байна. Орокс хийх юм давуу. Энэ монц юм бий болчих. Бах дурлаж гэх юм уу? Дурлж хийгээдсэн юм байхгүй шүү дээ анхандаа. Мөнгө олж илгэж хийчих шүү дээ. Санхүүгийн чадамжтай болъё. Гижил анх харилцаа гэж хэлсэн шүү дээ. Тэрнээс ш нэг тийм гоё сайхан татагдаж. Уу яг гоё сайхан татагдан гэх юм бол тухайн нэг барилга дээр цуслах хийдэг байсан. Юм хар бор ажлыг болоод тэр нэг сороч их зангаа зүгээд опсын ажил хийл гэж бодож бас хийсэн юм уу? Энэ нь юу вэ? Форекс хийх юм уу? Ямар ч байсан одоо юу гэж байна вэ? Ком мэдхгүй амжилт гэж нэг юм байна, тийм байна гэж хүүнийл хэмжигдэхэн өөрлөх. Миний хувьд ямар тач 7 жилийн өмнөхийг бодох юм бол гой үзэж харсан, уулцсан, очисан газрын хувьд яалтчихв. Өөр боллоо. Аа тэгээ дараагийнх нь дараагийнх нь дараагийнх нь бол тэгэл тэр ид хөрөнг мөнгө гэл материалын зүйлс орох байх л та. Тэгэхээр тийм их материалын зүйлс ч гэсэн хураасан юм штэ. Байхгүй л штэ. Одоо юм хэд залуучууд Форекс хийх юм тэнцвэр шүү дээ. Форекс хийх гэж байгаа залуучууд эсвэл сонирхоогүй залуучууд гэж болно. Форекс хийх хэрэгтэй биш. Тэр хүнийг сонгохгүй шүү дээ. Нэг л өдөр нэг санхүүгийн чадамжгүй болоод
санхүүгийн бэхжилд орохороо энэ зүйлийг залуучууд хийж эхлээд байна. Гэхдээ тэр бол ер нь хамгийн буруу. Яагаад вэ? Санхүүгийн асуудлаа шийдэхин тулд энэ зүйлийг хийх гэхээр энэ зүйл яг покер тоглож байгаа юм шиг, бет тавьж байгаа юм шиг хийгээд байгаа хөөх. Тэгэхээр дэмийлгэж бодчих шүү дээ. Тэгэл босч ирэл. Ачлаа энд ээ. Одоо нэг буруу зуршил гэх юм уу? Тамхинаас л гарч идэхгүй ба. 10 хэдэн жил татчих, 12 жил татчихлаа. Айкос хэсэг татчих үтсэн тэгээ тамхинаас 6 сар, 7 сар бараг гарсан юм уу? Буцаа тамхин дээр юм ингээд тамхилгаа зурчих. Холдвол энэ бараг нэг 30 минут унтчихмаар л. Ах чи өөрөө одоо ингээд 4 жил гарч болчихлоо шүү дээ. Кампан байгуулагдаад энэ орон ч бас маш олон хэрэглэгчтэй бэлтэж, маш олон хүмүүсийг бас энэ зүйлээс сурахд нөлөөлж, бас маш олон хүмүүсийг дэмжиж зөндөө л ажлууд хийлээ л. Тэс хамгийн удаан бас идэвхтэй үйл ажиллагаа явуулсан кампан болчихж байгаа. Тийм ба. За. Өдрийн амралтаа нэлээ амарчлаа. Тэгээ одоо босч ирэл. Сайн нэг 7-ны амттай уссан уучлаа. Одоо тэгэл нэг телеграмууд дээр бичвүүдэ бичнэ. За 19 цагаас сургалтай. 7 цагийн сургалтыг болохоор манай нөгөө багш арах. Тэгэл компьютерийн суундаад арилжаад өдөр тэдэн цагаар зарцуулж ирэх гэж байна. За нэг 3 цаг зарцуулж байгаа. Гэхдээ бас зарим өдрөө олд цаг суу. Яг миний хичээл зааж байгаа, арилжааны сувагд оруулж байгаа мэдээллүүдийг мэдээллэг нөө нэг бичих цаг магч. Ер нь л өдөржингөө л энэ арилжаанд зарцуулж шүү дээ. Өдрийн бүх цаг нь л арил арилжаанд зарцуулж шүү дээ. Арилжааны амьдралаар амьдраад бараг 7 жил болчихлоо. 7 жил гараа болчихлоо. Анх юу хэдэн баланстай хэлжсэн. Ер нь маш том алдагдал. Байгаш зөндөө байгаа шүү дээ. Алдагдал хүлээжсэн юм уу? Анх 30 доллартай эхэлчихсэн. Тэгээд хойноос нь 100, 200, 500 гэл. Ба хамгийн том алдагдал гэх юм бол тэр бүм 100 сая төгрөгийг алдчихсан. 800 сая төгрөгийн 2 өнөө төр алдчихсан. Хамгийн том алдагдал. Энэ бас одоо Diamond Handmade гэдэг манай гар эзэн тавилга үйлдвэрүүд. Тэгээд тэнд хавар хийгдсэн бүтээгдэхүүн. Өнгөрсөн жилийн өвлөөс хашаа хийгдэл хавар бэлэнс. Тэр нь анхныхын бүтээл лазерын алтаанууд бас байгаа. Гэхдээ энэ бол маш үнэтэй гэж бодож байна юм. Зөвхөн гар хийц штэ. Даны машин ч ороогүй, хатаас ч ороогүй. Тэр хугацаа зарцуулсан суул. 4 сар гараа хугацаа. Сяйн нэг хөрхөн жижигхэн бэлтгэлийн заалтай. Эндээ бэлтгэлээ хийдэг. Хавроосоо шахах ганц хоёр бэлтгэл хийгээл. Сүүлийн нэг 2 сар гаруй жоох ирчимжүүлсэн бэлтгэл хийгээд фокус багштай болсон. Тэгээ хөлсөө гаргаад эндээ нэг ихтэй бэлтгэл хийчихлээ. Яах вэ? Арилжаач хүн гэлтгүүг нь опс юм. Бүхэл ажил хийж байгаа хүмүүс нэг жоох хөдөлгөөнтэй байгаад бэлтгэл хийчихвэл сэтгэл санааны хөвд гэсэн эрүүл доктортой байх юм болно гэж боддоо шүү. Эй нэхэндээ ч хэцүү санагдаад гэсэн сүйтэй хийгээд хасаад хийхийг нэгтэг болчихдээ юм л хөө. Тэгээ өнөөдөр бол миний бэлтгэлгүй өдөр таарлаа. Бол нэг чөтг бэлтгэлээ хийсэн, маргааш бэлтгэлээ хийх. Өнөөдөр маань багш байхгүй. Хэмэндэ. Тэгэл нэр тарилцаа ингээ хийж явж байгаа хөө. Ах дээр юм жоохон төстэй гоно харилцаа наа. Я баяртай тэгэж хичээлдээ авчиад ирээ да. Эцэгнээс юу гарах чи?
шихиотой сургууль дээр байна. Хичээлдээ сууж байна. Тэгээд 7 хоногийн 6 өдөр хичээл сууж байна. 3 өдөр нь танк маар, 3 өдөр нь онлайнаар. Тэгээд манай хичээл нэг орой 5-аас 10 гэж тартай. Шихиот дээр болохоор их хэцүүгээр сурч байгаа. Бүтэнсээ өдөр болохоор сэтгэл зүгээр сурч байгаа. Тэгээд 7 хоногийн 7 өдөр л оюутны ажлыг хийгээл явчихна. Цаас хичээлд орлоо шүү баяртай. За тэгээд өнөөдрийн нэг өдрийн амьдрал бол нэг иймэрхүү байла. За тэгээд Forex Trader залуугийн нэг өдөртэй бид нар бүгдээрээ танилцлаа. За тэгээд энэ удаагийн дугаар маань энд хүрээд ерөнхийдөө дууслаа. Тэгээд бусад бүх дугааруудаа та нар бас үзээд янз бүрийн олон мэрэгчлэлтэй хүмүүсийн ямар нэг өдрийн амьдрал ямар байдаг гэдэг талаар ерөнхийдөө сонирхохыг хүсвэл миний channel руу ороод тэгээд плейлист дээр нь Day in Life гэдээ байгаа. Тэр лүүн ороод тэгээ та нар үзцгээгээрээ. За тэгээ яг одоо стрим яг одоо бичлэг дээрээ лайк ха дараарай. Тэгээд YouTube суваг дээрээ бас subscribe дарахаа битгий мартаарай guys. За тэгээ бай. Дараагийн дугаараар эргэж уулзлаа. Бай.